Монголын Их Тайв найрамдлын байгуулгын 60 жилийн ой болон Монгол-Оросын найрамдлын өдрүүдийн хүрээнд зохио явагдсан Орос хэлний олимпиад шилдэг багш нарын уралдааны дүн гарчээ. Сэлэнг, Орхон, Булган, Хөвсгөл, Төв, Дархан гэсэн 6 аймгийн төгсөх ангийн 27 сурагчдын дунд Оросны олимпиад явагдаж, 7 сурагч Оросын албаны улсад үн төлбөргүй өөрийн дуртай ихтэй сургуультай суралцах эрхтэй боллоо. Үүнд Дархуул аймгийн 1-р сургуулийн сурагч Инхсар, Дархуул аймгийн Дархан Импати сургуулийн сурагч Дагнис, Дархуул аймгийн Дархан Импати сургуулийн сурагч Жаргал, Орхон аймгийн сурагч Мөнгөн Шагаа, Орхон аймгийн сурагч Евгений, Цэлэн аймгийн сурагч Мөнх Тулаг, Булган аймгийн сурагч Батцагнар багтжээ. Харин шилдэг багш шалгаруулах уралдаанд нийтдээ 6 аймгийн 30 багш оролцсноос 9 багш Оросын албаны улсад үн төлбөргүй мэргэжил дэвшлүүлэх боломжтой боллоо. Үүнд Дархуул аймгийн 14-р сургуулийн багш Тунгалаг, Дархуул аймгийн Од Цогцлбор сургуулийн багш Нармандах, Дархуул аймгийн Оюун Ирээдүйн Цогцлбор сургуулийн багш Ундармаа, Дархуул аймгийн Монгол Оюун сургуулийн багш Туяа, Орхон аймгийн багш Мөнх Гэрэл, Орхон аймгийн багш Батдалаа, Сэлэнг аймгийн багш Оюун, Хөвсгөл аймгийн багш Туяа, Төв аймгийн багш Адиа нар шалгарсан байна. Та бүхэндээ дарханчуудын хааныг өмнөөс талархал төвшүүлье. Бизнесийн дунд одоо шидэг багш шалгаруулах уралдаа явагд амжилттай өгч өндөрлөө. Тэгээд одоо шилдэг багш шалгуурч Оросын албаны улсын тэтгэлгээр мэрэгжил дэвшлүүлэх сургалт нь сурах ирэх авсандаа маш их баяртай байна. За би Дархуул аймгийн ерөнхий боловсролын 1-р сургуулийн 12-ын А ангид суралцдаг. Намайг Ихсар гэдэг. Тэгээ би энэ тэмцээнд 2 жил удаага орж байгаа. Түрүү жил бас 3-р байранд орсон. Тэмцээний хувьд гэх юм бол энэ жил маш хамар хүрээ их байна л да. Хүүхдүүд айгүй их ирсэн байна. Одоо гэр бүлийнхэнтэй дуулгаагүй байгаа. Тэгээд гэртэ очиод аав ээжтэйгээ ярилцсаж байгаа. Яг аль хотод ямар мэрэгчлэр сурхаа шийдэндээ гэж бодож байгаа. Багаасаа ер нь Орос хэлний тэмцээнд маш их оролцдог байсан. Дуу, бүжиг, шүлэг. Тэгээд тэрнээс хойш ер нь бол Оросод маш хайртай болсон.